анхдугаар үндсэн хуулиа баталж бүгд найрамд тусаа тунхагласны 97 жилийн үеийг тохиолдуулан Монгол улсын ерөнхийлөгч Хүрэл Сүх, улсын хурлын дарга Зандан Шатар, Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ нар Жанжин Сүхбаатарын хөшөөнд цэцэг үргэж их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Монголчууд 1924 оны 11-р сарын 26-ны өдөр анхдугаар үндсэн хуулиа баталж бүгд найрамдах улсаа тунхагласан түүхтэй юм. Улсын анхдугаар их хурл 1924 оны 9-р сарын 8-ны өдөр нийслэл хүрээнд эхэлж халахын 4-4-ийн 2 аймаг Алтай, Хөвсгөлийн Урайнхай хошууд, Дарганг, Ховдын Тариачин хошуу болон Ардын Цэргийн ангиудаас нийтдээ 77 хүн төлөөлөгчөөр оролцжээ. Анхдугаар үндсэн хууль 6 бүлэг 50 зүйлтэй. 1-р зүйлд бүх Монгол улсыг үнээс хойш бүгд найрамдах бүрэн эрхтэй ард улс хэмээж, улсын дээд эрхийг жинхэнэ ардад идэлүүлэн, улсын аливаа хэргийг улсын их хурал ба мөн хуулиар сонгогдсон засгийн газраас гүйцэтгэн шийдвэрлүүлэх явдлыг нийтээр цөслөн дагуул зохино гэж заажээ. Хуудас бүр дээр нь ардын эрхт Монгол улсын их хурлын дарга гэсэн тамаг, дөрвөлжин тамаг дарсан Монгол улсын анхдугаар үндсэн хуулийн 18 хуудас их бичиг үндсэн хуулийн зүйл заалтыг тайлбарлсан 72 хуудас тайлбарсэл архивийн ерөнхий газрын сан хөмбрөгт хадгалагдаж байна. Монгол улсын ерөнхийлөгч Хүрэл Сүх зарлаг гаргаж шинжлэх ухаан, техник технологи, урлаг утга зохиолын салбарын шилдэг дөрвөн бүтээлд Монгол улсын төрийн шагналыг хүртээлээ. Монгол